Сайн бацхан үзэгчдээ спорт мэдээ хэлж байна. Анхаарал хандуулно. Монголын хөлбөмбөгийн үндэсний шигшөөгийн гишүүн Алтуугийн мөрөн мэрэгжлийн хөлбөмбөгчин болохоор Тайланд улсад эдгээр өдрүүдэд бэлтгэл сургуульд базааж байгаа билээ. UBS телевизийн сурвалжлах хэсэг Тайланд улсад ажиллаж мөрөнгийн бэлтгэлийн талаарх мэдээллийг бэлтгэлээ. Монголын хөлбөмбөгийн түүхэнд анхны мэрэгжлийн хөлбөмбөгчин болохоор Тайланд улсыг зорьсон мөрөн мэрэгжлийн хөлбөмбөгчийн анхны гэрээг үзэглэхэд тун ойрхон яриад байна. Тайландын хөлбөмбөгийн Премьер Лигийн Рангсит Суфонбори багуудтай хамтарсан бэлтгэлийн өөрийн оргил форумд орох зорилгоо биелүүлж, мөрөн мэрэгжлийн багийн тоглогчдод ижил төвшөнд өрсөлдөх хэмжээнд аль хэдийн хүрчгэд байна. Асуулын Америкас ирс халуун цаг агаартай Тайландд хүл тавьсан ихний өдрүүд орчиндоо дасах зэргээр маш хүнд байсныг мөрөн бидэнтэй уулзахдаа онцолж байлаа. Анх бас ирж ирснийгээ бодвол бэлтгэл сургуульд заадаг орчин нөхцөлд бас хэрэг тасаж зогсож байна. Мэдээж Америкт тоглож байсан, Америкт бэлтгэл хийж исэн систем өнөөдөр бас ингээд Тайланд дээрээс ялангуяа Суфонборигийн энэ академийнхэнтэй хамт бэлтгэл хийгээд ингээд ирэхэд энэ хооронд энэ хоёр бас систем нөө тогтолцооны ялгаа хэр мэдэгдэж байна. Бэлтгэл жилдийн ачаал, бэлтгэлийн бас хувьд бас хэр өөр ялгаатай юм шиг санагдаж байна. Мэдээж бас Монголд одоо 5-р сургуульд одоо лигийн багуудад шигшээгийн бэлтгэлгээд ер нь эндхийн бэлтгэлийн бас гол онцлог нь юу гэж санагдаж байна? Эндхийн бэлтгэл нь айгүй тийм надын хувьд бол тийм эмхцэгчтэй тэгээд айгүй тийм одоо төлөвлөгөөтэй бэлтгэл хийдэг. Гэтэ ер нь Америк бол бас тийм их тийм төлөвлөгөө юу хийх хитэн цагт амар хитэн цагт бэлтгэлээ хийх тэр бүгдийг зохицуулчих юм диг. Ер нь Америктээ төчтэй. Гэхдээ Америкийг бодвол энд бол яг дан хөлбөмбөгийн бэлтгэл хийдэг. Америкд болохоор тэгээд бас ер нь голдо хүчний бэлтгэл хийх гээд идэг. Тэгээд энд бол дан хөлбөмбөгийн бэлтгэл. Тэгээд одоо орчиндөө бол дасаад ер нь цаг агаартаа бол дасаад ер нь бол багийнхантайгаа ч гэсэн дасаад. Гэхдээ багийнхан гэж энэ миний хувьд бол би бол зөвхөн өөрийнхөө бэлтгэлийг оруулах гэж энэ академийн багтай цог бэлтгэл хийж байгаа. Гэсэн ч саад бэрхшээл бүрийг даван туулж бэлтгэлийн өдрөөс өдрөд чамбаа хийсээр мөрөн одоо өндөр ачаалттай тоглолтуудыг хийх бүрэн боломжтой төвшөнд бэлтгэж ирсдээ болоод байна. Түүнийг ийхүү формд ороход Тайландын Премьер Лигийн топ багуудын нэг Суфонбори клубынхан маш их дэмжиж тусласныг энд бүнт дурдах хэрэгтэй. Тус багийн бэлтгэлийг эрд сонирхсан Тайландын 1-р лигийн Краби FC багийн менежер мөрөнг өөрийн багтайгаа хамтарсан бэлтгэл хийх боломжийг олгож цаашид багийнхаа игнэнд нэгдэх хүсэлтэй байгаагаа илэрхийлсэн юм. Манай Краби FC баг Тайландын 1-р лигт өрсөлддөг баг аа. Краби хотын хувьд бол Тайландын өмнөд хэсэгт Пхукет хотын ойролцоо байдаг. Жуулчд маш ихээр очдог тим хот. Би өмнө нь Монгол хөлбөмбөгчдийн тоглолтыг үзэж байгаагүй. Харин мөрөнгийн тоглолт маш их таалагдсан. Энэ Монгол залууг манай баг тоглоосоо гэж би хувьдаа их хүсэж байна. Краби FC баг Тайландын болоод гадаадын чадварлаг тоглогчид болон мэрэгчлэгчнүүдийг багтаа урьж авчирч шинэ үлрэлт 1-р лигт өндөр амжилт үзүүлж Премьер Лиг рүү дэвших зорилтыг өмнөө тавиад байгаа юм аа. Тайландын 1-р лигийн Краби FC багийн менежертэй уулзсны дараа мөрөнгийн менежер Такаши Моримото хөрш зэрэгдээ Лаос улсын дээд лигийн багтай хамтарсан бэлтгэл хийх тохирцоонд хүрсэн. Лаосын дээд лигийн хүчрэг багуудын нэг Лао Тойота багийнхантай хамтарсан бэлтгэл хийсэн мөрөнгийн тоглолт тус багийн дасгалжуулагчид мөн өндөр сэтгэл төрүүлсэн бөгөөд ямар нэгэн нэмэлт шаардлагагүйгээр түүнтэй гэрээ байгуулахад бэлэн байгаагаа мэдэгдсэн юм. Мөрөнгийн ур чадвар техник надад үнэхээр таалагдлаа. Тэр Лаос тоглогчтой маш сайн ойлголцож тоглож чадна гэж би бодож байна. Хэрвээ тэр манай багтаа цаашид олон удаа бэлтгэл хийвэл багийн тактик, тоглолтын хувьд илүү сайн ойлголцож, өндөр түвшний тоглолт үзүүлэх бүрэн боломжтой гэж бодож байна. Лао Тойота багийн хувьд шин үлрэлд бид дор хаяж лигтээ шилдэг дүрүүт багтах, цаашлаа даврахлах зорилтыг өмнөө тавиад байгаа. Юуны өмнө Монголын анхны мэрэгжлийн хөлбөмбөгчин болохоор хичээж буй мөрөнг дэмжиж байгаа монголчууд та бүхэнд баярлалаа гэж хэлхийг хүсэж байна. Бидний хамтын ажиллагаа сайн үр дүнд хүрч байгаад би их баяртай байгаа. Хэдийгээр Лао Тойота багтай ганцхуудаа бэлтгэл хийсэн ч тус багийн удирдлагууд дасгалжуулагчид түүний тоглолт маш их өндөр сэтгэл төрүүлж түүнтэй мэрэгжлийн гэрээ байгуулах саналыг тавиад байна. Энэ бол маш сайхан мэдээ байлаа. Үүнээс өмнө бид Тайландын 1-р лигийн Краби FC багаас мөн санал хүлээн авсан. Бид тун удалгүй Краби FC багийнхантай хамт бэлтгэл хийж мөрөнгийн тус баг тоглох боломжийг ирж хайх болно. Учир нь Тайландын 1-р лиг, Лаосын дээд лигтэй харьцуулахад орчин нөхцөл, өрсөлдөөн, цалин хангамж гээд олон зүйлээрээ давуу талтай. Тиймээс бид Краби FC багтай тохиролцоонд хүрэхийг хичээх болно. Эсрэг тохиолдолд Лао Тойота багтай гэрээ байгуулах санал биднийг хүлээж авах болно. Одоогийн ер нь бол багууд
багийн багуудын бас санал ирсэн. Тэгээд Тайландын Краби гээд Краби FC гээд баг бас менежер нь миний тоглолтыг үзэж бас санал тавьсан. Краби руу ирэх. Тэгээ бас Лаосын Лао Тойота гээд баг бас авах сонирхолтой байгаагаа бас мэдгэцэн. Бэлтгэлтэн цог хамрагдаад тэгээд намайг сонирхож байгаагаа хэлсэн. Тэгээд мэдээж миний зорьсон зорилго бол Тай Премьер Лиг руу орох тийм зорилготой тийм хүсэлтэй болохоор Краби FC руу орох ер нь тийм сонирхолтой байгаа. Краби FC дээр нэг үлрэл тоглочод мэдээж дээшээ гарахыг бодож байгаа. Харин Лао Тойота багийн хувьд бол бас авраг болох тийм лиг дээр авраг болоод тийм президент кап тоглох тийм зорилготой баг байгаа. Тэгээ бас ер нь аль аль нь гэсэн ер нь миний хувьд бол тийм ер нь сайн талтай. President Cup тоглоод бас өөрийгөө өөр гадны багуудад өөр улсын багуудад бас өөрийгөө харуулах тийм боломж бас гарч ирэх тийм нөхцөл ер нь бол бас байгаа. Гэхдээ миний сонирхож байгаа баг бол бас Краби. Краби дээр одоо бас очиод бас яхаа шийднэ. Тэгээ бас менежертэйгээ яриад ер нь яхаа шийднэ дээ. Энэхүү Монголын анхны мэрэгжлийн хөлбөмбөгчийн мөчний гэрээг үзэглэхэд мөрөн тун ойрхон ирээд байна. Энэ жил 24 нас хүрч байгаа мөрөнгийн үед гол зорилго Тайландын Премьер Лигт тоглохын тулд юуны өмнө Тайландын 1-р лигийн FC Краби багт хамтарсан бэлтгэлхийн цаашид тус багтай мэрэгжлийн гэрээ байгуулах саналыг илүүд үзэж байгаа бөгөөд Лаосын дээд лигийн шинэ үлрэл хараахан эхлэх болоогүй байгаа тул Лао Тойота багийн саналыг түр хойш тавиад байна. Үзэгчид та бүхэн хөлбөмбөгийн үндэсний шгшөөгийн тоглогч мөрөнгийн ярилцлага мэрэгжлийн хөлбөмбөгчин болохоор хэрхэн хижээж байгаа талаар нэвтрүүлгийг эрх нэмгаригч UBS телевизийн 1-р сугаар хүлээ авч үзээрэй.